Нийслэлийн хүндэт иргэний тоо өнөөдөр нэгээр нэмэгдлээ. Тодорхойлбол 40 жилийн өмнө Монгол Улсын Баатар сансрын нисгэгч Гүр Арагчаатай хамт сансарт ниссэн Зөвлөлт холбоот улсын Хошой Баатар Жанибеков нийслэлийн хүндэт иргэн боллоо. Төвний Улаанбаатар хотын хүндэт иргэн болгох тогтоол 1981 онд гарч байсан ч шагнал эзэндээ очиагүй байсан юм. Харин үндсэн хууль болон нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулийн шинжилгээний хүрээнд батламжийг өнөөдөр гардууллаа. Монгол хүн сансарт ниссний түүхт 40 жилийн энэ онд тохиож байна. Монгол улсын нэрийг дэлхийд дуурсгахад бүгд найрамдах Монгол Ард Улс Зөвлөлт холбоот улсын баатар Хошууч генерал сансрын нисгэгч Гүр Арагчаа. Зөвлөлт холбоот улсын Хошоо баатар сансрын нисгэгч Жанибеков нар үнтэй хувь нэмэр оруулсан. Өнгөрсөн жил сансрын нисгэгч Гүр Арагчаа нийслэлийн хүндэт иргэн болсон бол өнөөдөр сансрын нисгэгч Жанибековыг хүндэт иргэнээр өргөмжлөлөө. Ер нь бол Жанибек баатарыг 1981 онд Улаанбаатар хотын хүндэт иргэн болсон. За энэс хойш одоо хотын дүрм журм өнөөд өөрчлөгдөж хүндэт иргэн одонтой болж ингэсэн учраас одоо хоёр дахь шийдвэрийн гаргаж дахин одоо шинээр Улаанбаатар хотын хүндэт иргэн болгосон. Өнөөдөр миний хувьд маш их үйл явдал боллоо. Гэхдээ энэ өндөр шагналыг би өөртөө надад хувинд болгож байгаа шагналыг үзэхгүй Монголын иргэдийн орос хүмүүс танддаг сэтгэл Монгол улсын орос орн танддаг сэтгэлийн илэрхийлэл гэж би ойлголоо. Яг энэ өнгөрсөн 40 жилийн 41 жилийн түүхэнд бол Монголын ард хүм бол хамтдаа одоо Гүр Арагчаа баатартай, Жанибеков баатартай хамтдаа одоо тэр сансарт байсан 41 жилийн хугацаанд. Энийг зохион байгуулахад манай Монгол улсын одоо баатар маань манай сансрын нисгэгч маань за дээр нь хоёрын хоёр ард түмэн маань за тэр дундаа одоо манай хамтарсан нисгэн Жанибеков баатар маань за тэгээд одоо энэ өнөөдрийн одоо хоёр ард түмний энэ хамтын ажиллагаа жирийн одоо ард түмнүүдийн хамтын ажиллагааг ойлгуулахад маш одоо өндөр хөв нэмэр оруулж байгаа. Түүнчлэн өнөөдөр Орос Албаны улсын сансрын нисгэгч Зөвлөлт холбоот улсын Хошоо баатар Савиних Монгол Ант нүхтийн тэргүүн Бабушкин нарт нийслэлийн дээд шагнал хан гарт одон олголоо. Харин нийслэлийн хүндэт иргэн болсон бүгд найрамдах Монгол Ард Улс Зөвлөлт холбоот улсын баатар Жанибековыг Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх хүлээж авч уулзаж хүндэтгэл үзүүлсэн байна.